Хэлсэн гэж байгаа. За, та нар энийг хараад юу гэдгийг нь ойлгохгүй байж магадгүй. Энэ болохоор бид яадгийг хэлж өгье. Та нар энийг дэлгээд тэгээд зурмаар байгаа зургаа сонгоод энд нь хавчуулна. Тэгээд хавчуулаад гялгараар тавиад тэгээд дээрээс нь давхарлаж зурна. Зурхаас өмнө эхлээд хүрээг нь зурах ёстой. Хүрээг нь нийл ягаан өнгөөр зурах буюу яг Cinnamoroll-ыг л зурмаар байвал Cinnamoroll-ийнхоо эхлээд хүрээг нь зурна. Тэгээд дараа нь хүрээг нь зурна. Тэгчээд гэхдээ хүрээгээ заавал хатаана. Хатаасныхаа дараа өөр хүссэн өнгөөр будна. Гялгараа мартаж болохгүй шүү. Цаасан дээрээ будчих юм бол хуулж явах боломжгүй. Тэгээд аль болох зузаан будаарай. Будгаа хайрлаж гин гээд над чинь ингэн зурж болохгүй шүү за. Тэгээд одоо та нар чимэглэл гэж байсан юмны ханхисал энд байна. Одоо энэ болохоор аягаан билуутай Cinnamoroll байгаа. Энэ нөхрүү ингэж хавчуулаа идэх байхгүй. За, одоо би та нарт харуулъя. За, энд байна. Энэ ингээл хатаагаад ингээд үлгэж. Би Cinnamoroll аймар дуртай л даа. Ингээл энэ юмаар хавчаад би энэ юу гэж хэлэхээ мэдэхгүй, коммент дээр бичээд өгөөрэй. Тэгээд энэ дээрээ ингээл дотор нь ингээ хавчаал ингээд явуулчихдаг..